зүйлсэн ба сонгогдож тий. Өнөөдөр юм шигээр яах чам гэхэлээ. Аа одоо яах шигээр майтик л жимс олтлоо, унтлаа. Аа хэвлээ. Энэ бол майтик байгаа адлаа. Тэгээ олтно. Ямар ч майтик л байсан. Тэгээ энэ бичлэг шууд дуусгуулна. Тэгээд ер нь бол за ямар нэг майтик л бүр олтлоо хэвлээ. Бичлэгээ явуулаа л энэ гэсэн. Тэгээд хэвлээ эхлээд яг миний яг өөрийнхөө томлог аккаунтаар хэвлээ одоо жимс дори. Энэ дээр шууд майтик л онцвол тэгэл бичлэгээ дуусгана гэсэн үг. За. Бум. Дас спайк онла. Дас тэгээд. А гэтээ би өөл төрлийн хүмүүсүүдийн аккаар бол орохгүй. Орж бол барь чадахгүй байх. За үзвч. Одоо энэ бүүнөлд орох гэж байна. Оо, сент. За яах вэ? Гэтээ майтик л ш. Онли майтик. За мани. Зас яах. Мани мани ус. За мани again. А. Фрагмент. За send play. За. Уртдах юмс өглөө боссон. Өглөө боссон ч. За за. Магма. За яах вэ? Магма байхгүй шүү. За ста. Тэвчлэх аккаунт дарах гэж байна. Эхлээд тогшлох чи. 24 минут гэлтэлч. За шивчих байна. За. Жимсээ дарыг. Жимсээ дарлаа. Юу нохно? Айтик сундлаа дарах штт. Йоо айс айс. За яах вэ? Айс ч надад байгаа лөө. Байгаа байна. Гэ байхгүй байна. За хэдлээ мэгцэглэж юм сунгадаг хань одоо хэддэг жимс вэ? За. Sound! What the fuck? Яц майтик биш юм ахаа шин. Сонд шууд унгачлаа. Let's go. Код. Дэхэл дараагийн аккаунт. Аа, гэж харж байсан. За. Сая өөрөө яг тоглодог аккаунт руу даасан ч юм. Сонд унгацсан юм гоё байна. Тэгээд одоо яа, YouTube-ийн аккаунт руу дарах гэж байна. За, яг эхлээд нээс өмнө бүүнөл дарж болох юм байна. За мөнгөөр мон гараа шүү дааллаа. Сая саунд унгасан энэ дээр юу унгах нь хаалцсан юм та. Dark. За нэг юм их. Мат. Өвч dark ната а байла байгаа мэнэ. За. За. Тэгэхээр бүүнөл болж гээ. За. Өвч миний пипи цацхан тэрээ алчихгүй хөө. За. Фрагмент өглөө. Ани. Оо, халуун үсэнсээ слэсгүү. Оо, слэсгүү. Халуун үсэнсээ. За, манайхаа одоо хэдүүлээ хинэ аккаунтаар орж байгаа гэхдээ нөө нэг манай өмнөх бичлэгтээ тусалсан хүний аккаунт. За, энэ нэг юм хөө. Сангын альтай, айс фул агтай, сөүлэх толгой. За, сөүлэх толгой. Манай хүн одоо яг видеог халаа ялж байна. За. Тэгээ энэ сая бүүн байхаар нь бүүнөл дараат. За, 2x мөнгө, money өглөө. За, нөө дараагийнх нь. За, фрагмент. За, одоо хэдүүлээ. Энэ хиддэг юм сүлээ. За, сайн мэдгүй. За, манай хүний аккаунт чих гоё ах гэж байна да. Өөрөө бол катанатай. За, по, курсатай бол катаных нь мас нь макс юм байна. За, тэгээд гоё аккаунт байна. Та яг ингээ аккаунт нь шилжүүл по байна. За, жимс дунд бол оо dark өвтэй. Бодлын. За, control төртэй. Оо, mirror fractal 3 бит юм гоё. За, за. Олын мэрэлгүй жимс дарын. За. За, за. Маш азгүй байла. Манай хүн спи унсан байх үед. Спи унсан. За, чиний анзаад. За, хэдүүлээ жимсээ зулцгаая. Dark. Окей, окей. Окей. За. За, хэдүүлээ одоо яг бүлгийнхаа аккаунтд орох гэж байна. Сайн. За, хэдүүлээ нөө жимсээ дахин зулцгаая.
Bro. За хэдүүлээ жимсээ дарын дээр мастик дундахгүй юм байл да. Оо, бодтой сток. Бос бол чинь. Ноо, мастик дундахгүй юм байл да. Яа. За гайс. Жимс дарын та мастик дундахгүй юм байл да. Энэ бид зөвсөн сая санд олсон шүү. Дунгацсан. Оо, чи. За people release you guys. What? This is real. Yo. За зэнд бичлэг энэ үед буулсан. Энэ зэнийг мальтик унгасан. Оо, бүр мама утчтэй. Let's go. За тэгээд энэ удаагийн бичлэгийг та бүгэн ингээд тухтасаахан үзсэн бол тэгээд баярлаа. Тэгээд дараагийн бичлэгээс би giveaway залж магадгүй. Аа жишээлбэл Mamoft өлөө control нэ тэр амар гоё giveaway залж магадгүй болохгүй. Game pass ч болохгүй. Giveaway залж магадгүй шүү. Тэгээд та хэд зөвхөн надтай sub дарсан хүмүүсд дундаа л би giveaway хийн шүү. Зас тэгээд энэ удаагийн бичлэгийг энэ үед дуусгая. Mamoft унгасандаа би баярлаж байна. Амар гоё. За. Bye.